За, сайн бацгаана уу? Күрэлэн. Урсуулаа. Исмабай. За, тэгээд бид нар бол 3 найзууд. Тэгээд бид нар яг одоогоор гурлаа тойрч суучаад подкастынхаа эхний трейлерыг туршиж үзэж байна. За, тэгэхээр бид нар цаашдаа бол хорон санаатнууд гэдэг талбайн дор подкаст ер нь бол явуулъя гэж бодож байгаа. Тэгээ манай подкаст яг юуны талаар байх вэ гэхлээр бид нэр ер нь бол тийм хорон санаатай үйл ажиллагаа явуулахгүй. Явуулсан ч ер нь бол та бүхэнд зарлж тэгж хэлэхгүй. Ердөө бидний өөрсдийнхөө үзэл бодол туршлагаасаа хуваалцах үүднээс л ер нь бол энэ подкастыг явуулах гэж байгаа юм аа. Тэгээд ер нь нэг эхлээд нэг подкаст бизнесээ ярьсан дээрх тий. Ер нь ингээд подкаст ч одоо ингээ хүн болгон сонсдог болчихж байгаа шүү дээ тий. Тэнгүүд яг одоо гэдэг подкастын талаар одоо өөртөө юу гэж боддог вэ? Юу авал одоо подкастаас юу авах юм тий? Тэр талаар одоо ингээд ямар бодолтой байдаг эхлээд хэлсэн дээрх. Тийм. Ер нь бол миний сонсдог би ер нь бол подкаст сонсох дуртай. Гэхдээ хөвчлэн ер нь бол англи хэл дээр подкастыг сонсдог. Тэгээд найзтайгаа ярьж байгааг сонсохлоор ер нь бол нэлээ олон хүмүүс хамтарч одоо 2 юм уу 3 хүмүүсийн одоо энэ харилцаа яриатай тийм подкаст нэлээ дуртай идэм билээ. Харин миний хувьд болохоор ингээ харилцаа яриатай подкаст сонсоход жоохон тийм тасч өгөхөд жоохон хэцүү байдаг. Тэгээд тийм учраас би дандаа зөвхөн одоо нэг л narratorтэй гэдэг шүү дээ. Одоо narrator монголоор одоо юу гэж хэлээ. Нэг л хөтлөгчд өгүүлэгчтэй тийм подкаст сонсох дуртай байхгүй. Тэгээд жишээлбэл philosophize this гэдэг энэ бол миний сонсч хамгийн шилдэг подкаст. Тэгээд түүнээс гадна lore гэдэг дандаа зөвхөн нэг narratorтэй подкастууд байдаг. Тэгээд саяхан бол бас нэг хэдэн туршилтаар Монгол подкастуудыг сонсч үзсэн. Тэгээд тэнд нь 2 юм уу 20-оос дээш харилцаа 20-оос дээш хүмүүсийн хооронд харилцаа яриа өрнжөөс. Тэгээд би яг хизээ сонссон бэ гэхлээр өчигдөр бүрээр захиалж идэнгээ бүрээрээ гарч ирэхийг хүлээнгээ та хоёр тэгэл дурууцлаа бол тэгэл чимээтэй хэлэх юм шүү дээ. Тэгээ бүрээр гарч ирэхийг хүлээнгээ подкаст сонссон. Ер нь бол ганцаараа ховдоглоо. Тэгээ ховдоглоод ер нь бол сонирхолтой юм билээ. Тэгээ нэг амар уйдах юм бол байдаггүй. Ер нь бол миний талаас юм experience юм хөө байна. Манай нөгөө ер нь яах юм бол. За миний талаас гэх юм бол хамгийн их би найзтайгаа хамт подкаст анх сонсч байсан. Надад их сонирхолж байсан. Одоо жишээлбэл 4 төмс нэртэй тэр YouTube дээр одоо подкаст буюу өөртөө бичлэг хийгээд ярьж байгаа хийдэг тийм подкаст байсан. Тэгээд ер нь бол айгүй чөлөөтэй ярилцж байсан болохоор айгүй сонин бас айгүй дайггүй сонсогдчихсэн. Тэгээд ерөнхийдөө ярьж байгаа сэдвэн ч гэсэн бид нартай ойрхон тэгээд ойлгоход амархан тэгээд энэ тэнд явж байхдаа сонсоход ч гэсэн амархан найзтайгаа хамгийн ихэлснэг 2-3 видеог нь үзчихээд дараа нь болохоор би үлдсэнийг нь бол ингээд өргөлжлүүлээд дуусгасан л та. Миний нэр юм бэ? Манай Cruella хамт сонсч байсан. За дараа нь гэх юм бол би YouTube-ээр бас өөр ганц нэг хүмүүсийн одоо зүгээр подкастуудыг сонсож эхэлсэн. Яг видео хэлбэрээр зүгээр сонсох. Тэгээд ерөнхийдөө амьдралын талаар ч юм уу тий одоо яг байн гэ ном уншаад явж чаддгүй учраас номноос одоо ингээ хурдан уншаад авчих боломжгүй зүйлсээ одоо ингээд явангаа сонсоод тэгээд авч ер нь болж исэн тий айгуу дайггүй юм билээ. Миний хувьд бол тийм байна. Би ч нь болохоор нугаас хойш подкаст
подкаст хүмүүс амар сонсоод харин подкаст сонсъё гэд тэгээд нэг Apple-ийнхаа подкастуудаас ингээ хайжгаад Монгол нэг подкастууд тэр үед нэг хүч аваагүйсэн байхгүй. Тэгээд тэнгууд нь за энэ англи хэл мэлээ сайжруулаа. Тэгээд давхар англиар подкаст сонсвол аюу зүгээр юм ингээд. Хайсан чинь хайгаад юу нь бол нэлээд олон лист гаргаад за янз бүрийн лист юм лээ. Хвчлэн бизнес их тэгэл нөх хүний хөгжлийнх ингээл тэр нөө сэтгэл судлал сонирхолтой байсан болохоор эрэг сэтгэл судлал модал гэл. Тэгэл бас нөгөө эрүүл мэндтэй холбоотой эмэгтэйчүүдийн, эрэгтэйчүүдийн одоо нөгөө бэлгийн амьдрал энэ гэх нэг тиймэрхүү бас эрүүл мэндтэй холбоотой подкастууд зөв өөрийнхөө сонирхлоор ингээ сонсохгүй. Тэгээд тэгсэн чинь нөгөө анзаарчихсан юм нь болохоор подкастын ингээд нөгөө миний хувьд гэх юм бол энэ хүний тухайн өгүүлж байгаа хүнийх нь хоолой гарч байгаа хоолой амирх нөлөө үзүүлчихсэн байхгүй юу. Тэгээд би эмзэг чихтэй юм уу бүү мэд заяа ингээд надаа ингээд хүний хоолой баргийн хүний хоолой ингээд таалагдаж сонсогддгоо. Тэнгүүд хайгаад ингээд үнэхээр агуулга нь гоё мөртлөө ингээд цаашаа сонсохгүй ингээд нөгөө хоолойноос нь болоод ерөөсөө сонсож чадахгүй үлдээсэн зөндөө подкастууд байгаа. Жишээ нь тэр нөгөө амар 60 seconds in science илүү 60 seconds science гэдэг одоо энэ 60 секундэд багтаа шинжлэх ухааны ингээд нэг товч мэдээлэл ингээд хүргэдэг. Тэнгүүд тэрийг бас нөгөө хөдөлж байгаа хүнийх нь хоолойны ерөөсөө чихэнд наалтахгүй. Тэгээ наалтгүйгээс нь хоолоод ингээд сэдвэн сонирхолтой байдаг сонсчмоор байдаг. Тэгээ ерөөсөө үргэлжлүүл сонсоог нэг 2 эпизодыг ерөөсөө сонсоод тэгэл хайцсан заяа. Тэгээд явж байгаад ер нь бол өөртөө тахирсан хоолойг сонсоод тэгээ агуулган дээр нас хараад хэвтэн подкаст төсөөс тэгээд өөртөө нөө подкаст хийнгүүтээ нөө Монгол подкастуудыг бол яг нэлийн сонирхож үзсэн. Тэгээ нөө найз нөхөдөөс асуусан. Тэгээд тэгэхэд одоо нөө залуучууд ямар удаа подкаст сонсож байна? Ямар үед юм бэ гэдгийгсэн чинь ер нь монголчин бараг 60-аас 70 подкаст байт юм байна. Тэгээд гэхдээ тэр 60-аас 70 нь одоо бараг 30 гаруй нэг нөө одоо ерөөсөө нөө дахиж эпизод гаргахаа болцсон, итгэхгүй болцсон. Тэгээ итгэвтэй байгаа нэг 10-аас 20 оронд хэл бэлтжижээдэг. Тэгээл одоо юу гэдэг номын тэмдэглэл байдаг. Номын тэмдэглэл байдаг. Өөрчнөө ямар подкаст гэдэг. Одоо тэр хүмүүсийн харилцаа тий тэр нэг relationship тий нөгөө эрхэл нөхөрлийн талаар байна. Хүний хөгжлийн талаар байна. Өөр болохоор эрүүл мэндийн чиглэлээр бас подкастууд байдаг юм лээ. За тэгэл хөвчлэн ер нь бол нэг цөөхөн категорид багтсан. Битгий сонс тэр нөгөө дөрвөн төмс гэл гаштай тий бас нөгөө англилд хамаарахгүй нэг янз бүрийн подкастууд байсан. Тэгээд сонсоод явж байхад зүгээр залуучуудад бидний одоо насны залуучуудад одоо подкаст сонсвол юу хэрэгцээтэй юм бэ гэхээр надаа ингээд подкаст сонсоод мэдээж одоо хантай санагдчихвэл гоё. Одоо тэгээд бид нэршээ төвчрэлтэй орнд ч нь болохоор подкастаа сонсонгоо одоо тий цаг барна штэ. Тэгэхэд хөгжилтэй байгаа нь гоё. Дээр нь гэтээ тэр подкастаасаа сонсоод ямар нэгэн мэдээлэл ч юм уу шинэ мэдээллийг авчих юм бол надад айгүй дайжуу санагдсан. Гоё подкаст зөндөл байд юм лээ. Гэтээ нөгөө нэг ихэнхдээ ингээд зүгээр хүмүүс яг өөрсдийнхөө үнцгөөс яриад янз бүрийн үнцгөөс ярьчдаг. Тэр нь болохоор бас судалсныхаа үндсэн дээр ярихаараа илүү хүмүүст ингээд өгөөжтэй мэдээлэл өгд юм л гэж үзсэн. Тэгээ подкаст сонсож байгаа нь болохоор одоо ийм л төвтэй байна. Миний хувьд бол мэдгүй надад бол подкаст сонсоод үзэхлээр нэг тийм ясч саялсан шүү дээ. Тантай байдаг гэд. Тэгээ яг ингэж хөвчээр сонсоо явж хахаар яг хажууд 1 2 3 ингээд нэг ширээний арт хоёроос сууц юм шиг. Тэгэл яг чихэн дээр яриад болохоор яг хажууд ингээд хүмүүс ингээд янз янз шийсэд барьчлаатай явж байгаа. Тэгэхээр айгүй хантай байт юм лээ. Тэгээд don't feel so lonely anymore гэж тэгэхээр нэг тийм ганцаардлыг эсрэг бас нэг одоо юу гэх юм ашиглаж болохоор ер нь бол зөв шиг санагдсан. Тэгээд түүнээс гадна ч одоо тэр нөө подкаст гэдэг үгийг нөө яаж хүчснээ мэдв. Тэр инглиш нөгөө нэг за подкаст гэдэг нь болохоор ер нь бол тийм аудио хэлбэрийн одоо цуврал нэвтрүүлгийг подкаст гэдэг юм байна л да. Тийм 80-аад оноос болохоор яг энэ бол нэм одоо аудио блогинг гэсэн нэрээр ингээд подкастууд ингээд хийгддэг байсан. Одоо радио ажиллаж исэн хүмүүс нөгөө нэг өөртөөхөө
нэвтрүүлгүүдийг аудио хэлбэр рүү яагангуудаа шилжүүлээд интернет байршуулдаг. Тэгээ тэр үед нөө яагаад одоо аудио блог айгу эрэлттэй байсан гэхээр нөө видео татах чинь интернетийн урд амар муу байгаа штэ. За интернет дөнгөж хөгжиж байгаа үед чинь нөө амар их видео ч амар их багтаамжтай. Тэнгүүд хүн болгон тэр нөө видеог чинь одоо татаал ч юм уу тэг үзээд авах боломж ахгүй. Тэнгүүд аудио файл болохоор өргөтгөлийн хооронд нөө видео файлаас арай нөө бага. Тэгээд энэ юу н аудио блогийг хийхийн зүгээр юм ингээд 80-аад оноос эхэлчихэд 2000 онд болохоор тэр нэг Дэвид тэгээ нөгөө тэнхийн гэлээ нэг хоёр залуу заяа нийлээд за энэ юу н ингээд юм яг энэ интернетэд энэ аудио файл байршуулдаг энэ цуврал нэвтрүүлгийг юу н хийгээд анх санаачилсан юм л. Тэнгүүдээ тэр үед нөгөө нэг төхөөрөмжөнд гэвэл нөгөө iPod байсан гарсан байсан. Тэгээд iPod-ын тэр pod гэдэг ихний одоо сүүлийн төгсгөлийн авангуудаа broadcast гэдэг одоо нэвтрүүлэг гэдэг үг ба шүү дээ. Тэрний cast гэсэн төгсгөлийн аваад ингээ podcast гэд хийсэн. Тэнгүүдээ энэ podcast гэдэг бол ер нь бол аудио хэлбэрийн нэвтрүүлгийг хийж байгаа. Хүмүүс видео хэлбэр рүү шилжиж штэ. Одоо видеого давхар хийж штэ тий. YouTube дээр байршуулж байгаа. Тэрийг болохоор нөгөө нэр нь болохоор Wordlag гэдэг podcast гээд тэгээд vlog гэж нэрлэлт юм байл. Тэгээд тэр нь болохоор бас видео тэмдэглэл гэсэн утгатай. Тэгээд podcast vlog хоёр болохоор хоёулаа ерөнхийдөө ижлэгийн нэг нь аудио хэлбэрээр нөгөөд нь болохоор яг видео хэлбэрээр байгаа. Гол нь болохоор юм цуврал хэлбэрээр одоо ингэж нэвтрүүлэг байдлаар ингэж ямар нэгэн дэмдээ ч юм уу сэтвтэй тэрүүгээр ингээ хүмүүс ингэж мэдээлэл яадаг. Хүргэдэг юм билээ подкаст гэж аах тэгж гаргаж ирсэн. Гинэ. Тэр чи айгуу сони юм билээ. Гэтэ бүр нарийн онол уншиж чадаагүй л те. Ямар ч тийм подкаст гэсэн нэрийг бол сонссон. Надад л ер нь янз бүрийн нэг чинэлж байгаа влог тэгээд янз бүрийн видео бичлэгүүд series байдаг шүү дээ, янз бүрийн сериалууд. Тэднийг үзэх гэхлээр нэг бас анхаарал төвлөрхөнж бага тэгэл тэр чинь угаасаа тодорхой хэмжээний цаг зарцуулж үзэн шүү дээ. Тэгэл тухайн бичлэг нэг 20 минут үргэлжлүүлээ гэхэд тэгэл үзэж байгаа юм лөө 20 минут ингэ ширтээстэй. Тэгэхээр надад л подкаст нь бол хамаагүй дээр санагддаг. Яг л зүгээр ингээд сонсонгоо нэлээд юм хажуугаар намжуулж болдог. Multitasking хийж болдог болохоор таалагддаг л да. Нэр идэст нөө видео тавьж байгаа шүү дээ. Нөө скринээс олж чадахгүй. Тий. Тэг өөр юм хийж болохгүй. Тэг заавал ингээ анхаарал хэрэгтэй. Тэмүүж подкаст сонсонгуудаа текст чадалж байгаа, текстээ бичиж байгаа. Тий. Видео бичлэг үзэж авчдаг ч нэг юм уу хайр ингээл байрал хийчихэж байгаа бол ингээл дэш шиштэл яа. Юу подкаст сонсож байгаа үед бол зүгээр ингээл хамгийн чөлөө. Юусэн юм ажиллахаар. Тэр нь бол таалагддаг шүү. Тэгээд ер нь бол ингээ мэдгүй ингээ ярьж утсан ч бас сонир санагддаг юм байна. Тэгээд зарим үедээ жоохон гацаа дудаад байж магадгүй. Гэтэ ойлгоор энэ бол тэгэл бидний анхны туршилт байгаа шүү. Тийм. Одоо тэр хараа угаасаа нэг подкаст ингээд нөө хэдүүл туршлага судалсан шүү дээ. Тэгсэн чинь хүмүүс бүр зүгээр л чөлөөтэй ингийн тэгсэн мөртлөө ингээд ерөөсөө ямар тийм одоо гацалтгүйгээр ингээд үргэлжлүүлээл яриад байдаг шүү дээ. Скиллтэй болж сурдаг юм шагаа сүлдэг нүуний ямар ч тасралтгүй conscious flow ингээд урсгал ингээд бодлын урсгал ингээд тасралтгүй явж байдаг тэгсэн мөртлөө тэр бүхэн одоо сонирхолтой тэгээд зэгцтэй авах хэрэгтэй. Гэхдээ ер нь бол ингээд харилцан яриатай подкастд бол тэгээд нэг миний сайн хэлсэн шиг юм аягүй чухал байдаг. Гэхдээ тэгээд бас нөгөө оролцож байгаа хүмүүсийн хоорондын chemistry тий хоорондын харилцан холбоо гэх юм уу юу уур амьсгал нэг чухал. Харин нөгөө нэг цаанаас бүр ингээ айгүй их research хийгээд бэлдээд судлаад бэлдээд тэгж нөгөө produce хийсэн team одоо түүхийн educational тэгэхээр боловсролтой тийм нэг тиймхүү боловсрол талтай подкастууд болохоор ер нь бол цаанаас хамгийн юм бэлдсэн байдаг учраас яг тэрнийхээ сценарионыхын дагуу яриад авчихад бол гоё болчихдог. Гэтэ тэр бол бас маш их
аяас чадвал тийм бэлтгэл хүч хөдөлмөр л байд юм билээ. Үгүй бид гуравч нь болохоор амар тийм мэрэгжлийн хүмүүс биш шүү дээ. Ер нь нэг видеонд гараад тийм видео тоглох дургүй. Хайлт зураг авах бол тийм зургаач авахлахтаа өнцгөө олоогүй тий. Зураг мууруулах авахлахтаа өнцгөө олоогүй. Тэгээд яриа өгөхдөө бас жоохон ичдэг тий. Анхудаа бас хийж байгаа учраас явандаа сайжрах байх. Тэг явандаа сайжрах хаа. За тэгээ ер нь бол нэлээ юм ярьчлаа. Тэгээд дараагийн нь бол юу гэж ярьсан штэ. Бид нар нөгөө 90 дүйн эпизод ангууд дараагийн ангууд дээр их юм. Тий. Дараагийн ангууд. Тэгээ дараагийн ангууд нэг л толгой бууж. Ямар ч гэсэн зүгээр яг ямар чиглэлээр ямар сэдвээр хоорондоо ярилцвал зүгээр вэ гэсэн би өмнө нэг нэлээд хэдэн жилийн 5-6 жилийн өмнөхөө баг өдөр болгон кафе урж суудаг гэсэн. Тэгэл айгүй өглөө эрт гэрээсээ гарах хэрэгтэй болдог. Тэгэл нэг 8 үед ч юм чи хийцээд гэсэн. 7 жил байх ба. Тийм чамтай баг уулзсан. Тэгэл өглөө эрт тэгэл өвөл хаваар чинь тэгэл амар хүйтэй. Тэгэл орох газар байхгүй. Ингээл гэр орохгүй хүн шиг гадар өгөх байж байгаа. Нөгөө кафеноор нэгж өгдөө. Тэгэл тэр үеэрч тэгэл түүний баг бүх кафед дуусгасан байх уу. Тэгэл тэр кафенууд л орж үзчихэл дотроо боддог байсан байхгүй. За эдний кафеныхан одоо энэ суудлын тийм тухтай амин ширээмрээ за ихтэй мэн тий эсвэл амар зай багтай юм суух газар ч тухтай суух газар ч байхгүй. Эсвэл амар олон хүн ихтэй юм эсвэл хоолны үнэр тэтэр хийх хүчтэй өнөртөг ч юм уу. Эсвэл кофеныхон сонголт банд тий чанар нь нэг тийм юм байна юм байна гэл тэгэл зөндөө юм бодоол тэгэл орж үзчихэл нэг сүүлдээ нэг 2-3 газраар л ордог болсон байхгүй. Тэгээ яг тэр үеэсээ хойш яг бусдаа яг над шиг нэг тийм similar situation байгаа тий одоо ижил нөхцөл байдалтай бусад одоо хүмүүст ингээд яг хэрвээ яг өглөө эрт ч юм уу тий кофе шоп нэг тийм limited budgetтэй кофе шоп аваад явж байгаа бол ийшээ орсон дээр шүү тийшээ орсон дээр шүү гэдэг хүмүүс зөвлөж үзсэн сан гэж хүсдэгсэн байхгүй. Тэгээ тэрнээс хойш тэгэл амаахт орол тэгэл завхарсан да. Тэр нөгөө нэг угаасаа бид гурлаа амар тийм пики одоо амар нөгөө юм гол шилдэг хүмүүс. Тэгээд нөгөө хэр баргийн юм нь одоо нөгөө нэг санаанд таарахгүй амар тийм хорон санаатнууд юм болохоор угаасаа хорон санаат нэглийг юм болохоор баргийн юм сэтгэл санаанд нь таарахгүй. Тэгээд янз бүрийн юм одоо ингээд үзээд тэр болгон дээр ингээд нөгөө нэг тодорхой бүх юмн дээр нь үнэлгээ өгөөлтэй дотроо өгчдөг. Тийм болохоор бид нар шиг тийм голомтгой шилмтгий тэгээ нөгөө тав тух их хүсдэг тий бүх орчин нь аюу гоё уур амьсгалтай тохирч нийцсэн байж нөгөө ордог хүмүүст бол бас ингээд зөвлөд хөөд одоо илүү их таалагдах байх гэж бодсон байхгүй юу. Гэтэ дан ганц нөгөө нэг юу яахгүй штэ кофе шопор хязгаарлагдахгүй штэ тий нөгөө нэг өдөр тутмын амьдралд тий бидний хэрэгцээ гэдэг зүйл дээр тулгуурлал явуул гэж бодож байгаа л та basic needs. Тэгэхээр миний хэрэгцээ гэвэл би энэ төрөөр явж одоо англи хэл дээр ном аягүй цуглуулах тууштай орос хэл дээр байсан ч болно. Гэтэ орос хэл дээр номод нэг олддог юм. Тэгээд мэдээж хэрэг сая ярьсан кофе шоп энэ төрөөр орон суучих газар аягүй хэрэгтэй байдаг. За тэгээд өөрчилж тийм stationery гэдэг чинь бичиг хэргийн юмуд аягүй цуглуулдаг. Ер нь бол хэрэгтэй байдیں۔ Би өнөө нэг хэрэггүй байсан ч гэсэн юм аа л да. Гэтэ би өнөө нэг юу тавьсан болохоор ингээд зорилт тавьсан болохоор тэрний хад бол ингээд яах чаргүй янз энэ тентхийн дэлгүүрээр ингээд байн явж харах шаардлагатай байдаг. Тэгэл нөгөө хоолны газар тий янз бүрийн ресторан өөр юм гэх ресторан ордог тий. Өсөл. Тэгээ миний хувьд бол ерөөдөө бас бичиг хэргийн дэлгүүрээр явах дуртай. Тэгээ маш их дэвтэр цуглуулдаг. Манай гэрт бол одоо юм бичээгүй шив шинээрээ маш олон байгаа өрөөстэй. Гэтэ ер нь юм бичин гээл ерөөсөө
заримдаа тэднэр дээр ерөөсө бичиж чаддгүй хайрлаад тэгэх үе бас зөндөө идэг. Гэтэ яа харахгүй бас бичих үе байдаг л да бас бичих гэж л авч байгаа юм чинь. Гэтэ бас яг сүүнэр шиг болоод үлдэж байгаа юм надад бас зөндөө байдаг. Бас өөр ерөөдөө fiction төрлийн тийм номнуудыг бас цуглуулгач гэдэг юм уу те дуртай. Тийм тэгээд ерөөдөө энэ тэнд гайгүй ном байвал ерөөдөө авахыг хүсдэг. Тэгээд ер нь бас кофе шоп-дор суухаараа ерөөдөө заримдаа ингээд чихвчтэйгээ сууж юм унших ч юм уу тэгээд шаардлага гардаг байхгүй яа гэвэл заримдаа амар шуугантай байх тийм нөхцөл байдал байдаг. Тэгээд зарим кофе шопд бол одоо зүгээр юм уншаал эсвэл тэнд байгаа бүр өөрийнхөө номын сантай тийм кофе шопнууд идэг. Зөв чөлөө цагаараа орол сайхан дуртай ном аваад уншаал тийм тех бас маш зүгээр байдаг заримдаа толгоогоо сэргээх гэж гэх юм уу. Тийм л. Би ч нь болохоор зөвхөн хоолны газар бол яг миний хувьд бол хамгийн номер 1 стрессээ тайлдаг ганц зүйл маань гоё хоолтой, гоё орчинтой газар ингээд бас нөө амар стресстэй хүн болохоор ч тийм нөө сардаа ч юм уу тийм нэг тодорхой хугацаа өнгөрөнгөд нэг гайгүй ганц газар ороод ингээ хоолчих ингээ амар сонирхолтой. Тэгээ тэрүүгээр ингээд тэр тийм газар ороод идчихэнгүүд ингээ сэтгэл санаа нэг цаанаасаа өөр болоод нөө зарим хүмүүс чинь тасал масал хийгээл нөгөө нэг юу ялгаруулдаг штэ тийм нөгөө нэг эндорфин ялгаруулдаг штэ тийм ер нь гоё мэдрэмж авдаг, кайф авдаг. Би болохоор гоё газар гоё хүмүүстэй хоол идэхээр амар кайф авдаг. Тэгээ ер нь бол хоолны газруудын талаар бол нөгөө рекоменд хийгээтэй санал болгоход амар дуртай байна. Бас айгүй том сэтэл нь болох яа гэвэл одоо ингээд подкаст хийдэг болсон. Хүмүүс хоолны газар рекоменд хийнгээ хэлсэн. Тэгээ илүү олон хоолны газар авах хэрэг байна. Гэтэ жингээ үзнэ. Тэгээ жингээ барих хэрэгтэй. Чи жингүү байгаа эцтэй одоо. Одоо юу? Жингээ хөдөлж авч тээ. Жингээ барих хэрэгтэй хэрэг чинь. Чи жингээ үздэг яаж жингээ таа. Хувцаараа барьтыг. Хувцаараа барьтыг ой. Тийм хувцаараа барьтыг. За өөр чинь болохоор өөөсөө би туурав чинь нөгөө нэг бичиг хэрэг дуртай болохоор угаасаа барил найзсан бах туу тий. Тэгээ бичиг хэргийн дэлгүүр чинь хамтдаа хийсэн. Тэгээд би хамгийн энэ хоёроос илүү цаасны чанаранд их акцент өгдөг. Тэгээд гоё цаастай, тийм гүлгөр ингээ амар тийм арьсан айгу гоё мэдрэмж өгдөг тийм цаастай дэвтрийг одоо ингээ амар хайдаг. Тэрээс тэ бичиг хэргийн дэлгүүрийг бид гуруулаа баг рекоменд хийх бах тий. Тэгээд бас бид гуруулаа рекоменд хийх зүйл бол бид гуруулаа ер нь бол кино үзэх дуртай. Гэтэ хаа сүүлийн үед бол янз бүрийн стриминг services Netflix, Amazon Prime, тэгээ өөр Apple TV ч юм уу тиймхүү стриминг сервисээс аягүй олон гараад ирсэн болохоор нөгөө үзэж болох шоу тий одоо кинонууд нь бүр аягүй их сонголттой болсон. Тэгээд яг кино чадварт гарч байгаа сонирхсан юм бол ч үзчихэн л гэхдээ яг тэндээс тэрийг яг сонгож үзээгээл одоо жишээ бид гуруулал баг өөр юм үздэг тий. Тэгээ тэр чинь хэрвээ нөгөө нэг санал олохгүй шууд ингээд хахаар чи амар цаг алдна. Би ч нөгөө нэг бүх юм уншиж үзэж байгаад нөгөө дотор нөгөө танилцуулан кинонуудын танилцуулын яаж ангуудаа тэрнээсээ хараад за надад таалагдах кино байна уугүй байна уу гэдэг. Гэтэ тэр нөгөө нэг description тайлбараасаа гадна нөгөө ороод үзээд дуусангууд нөгөө цаг маг тий 2 цаг маг үзсэн чинь нөгөө яг танилцуулаасаа шал өөр ч юм уу дээ урд нь хинч хэлээгүй энэ муу болсон кино ч юм уу сайн болсон кино гэж хэлээг болохоор тэгээ цагаа өрөөд үзчихдэг. Тэгээ дараа нь үстэй ямар цагийн гар зүй гэж боддог юмнууд амар их байдаг. Сүүлдээ Netflix дээр амар их гоё нөгөө нэг богино эпизодтэй, ангиудтай тиймэрхүү нөгөө нэг сериесүүд орсон байсан шүү дээ, тий. Тэрний талаар ревю хийгээд хүмүүст амар мэдүүлж одоо үзүүлвэл амар гоё санагцсан. Тий. Тэгэд ч одоо ноно болохоор тэгэл за тэгээс солоос TV show бол тэгэл эксперт TV show энэ талаар маш мэдээлэл өгч чадна. Кино болон шоу ихтэй хаач бүх нөгөө жүжигчдийн талаар
альтернативын талаар мэдээлээ. Солонгос кино байна, драма байна, ТV шоу байна, reality show, variety show гэж байдیں۔ За тэгээд Америк бас сериалууд маш их үзнэ. Тэгээ бас ерөнхийдөө заримдаа хэрэгтэй гэсэн докюментарийг үздэг. Тэгээ зарим хэрэгтэй яг амьдрал хэрэгтэй гэсэн тийм докюментари байх юм бол бас рекоменд хийнэ. Ном бас бид гурав яаж болно шүү дээ. Нөгөө нэг англи хэл дээрх номыг тань нөгөө нэг ер нь бол хайгаад олдог гэсэн шүү дээ. Хаанаас авч болох вэ гэдэг газрын талаараас мэдээлэл нь тий танан санал болгох гуруулаа бас нөөс гараг бүгд мэдж байгаа хэрэг. Яг нөгөө нэг зорж хайдаг яг хэрэгтэй гэд нөгөө хэрэгтэй гэж боддог хүмүүс нь тэгэл бараг бүгд мэдчихэдэг юм шиг. Гэхдээ тэгээ заримдаа бол яах чаргагүй бүр ингээд нөгөө фэйсбүүкээр зарим номын худалдаачтай столкцж байгаа, уцтж байгаа, өдөрт нэг хэдэн удаа залгаж байгаа, барьж авч байгаа. Тэгж ном ер нь худалдаж авч үзчихсэн. Гэтэ тийм уус тэр сувгуудын талаар хүмүүс мэдэхгүй шүү дээ. Одоо яг нөө яаж одоо ямар групп дээр байдаг юм уу те эсвэл яг нөө хинт хандах уу ч гэдэг юм уу тийм талаар мэдэхгүй. Давхар ч нөө зүгээр тэмдэглэл маягаар ч юм уу гуруулаа нөө хамтдаа уншиж ийсэн эсвэл магадгүй зүгээр тэгээ нэг ээлжээрээ тий өөр ч юм уу тэр номнуудынхаа одоо тэмдэглэл ревю маягаар бас тий ямар ном байсан гэж үнцэг өөр өнцгөөсөө тайлбарлаж болно. Өөр чинь бас нөгөө подкастуудыг бас яг бас тий подкаст хийж байгаа подкастаар санал болгож болно тий. Өөртөө сонсож үзээд тэгээд одоо үгдэнтэй яг тэр чиглэлийн мэдээлэл авах юм бол тэр подкаст арай дээр шүү. Одоо тийм үе байх юм бол тий харин сэтгэл санаагаар унсан үе байх юм бол тэдний подкастыг сонсоорой магадгүй ингээд арай сэтгэл санаа нь өдрөг боломж гэх юм уу. Тийм өрхөө бас зөвлөгөө санал болгож бас болох байх. Гэтэ ингээл ихтүүлээ бол тэгэл ер нь бол харьцангуй ингээ нөө жижигхэн хүрээ гэх юм одоо их авсархан юм сонирхдаг болж харж байгаа. Тэгэхээр нөө бусад хүмүүс бол жишээлбэл ингээл параглайдинг гэж юм уу мотоцикл спорт ч юм уу нэг тиймэрхүү сонирхлууд экстрим гэх юм уу одоо гэх юм. Бид нарыг бол хажууд нь харьцангуй авсархан. Гэхдээ яг бид нарыг идэвхжүүлэх үүднээс бидэнд одоо биднээс янз бүрийн асуултыг тавиарай. Биднээс янз бүрийн асуулт асууаарай гэж хүсэж байгаа байхгүй. Энэ ийм зүйлийн талаар санал болгооч гэдэг юм уу те. Энийн талаар мэдээд өгөөч. Тийм бол бид нар бас тэрнийхэн талаар нь хайж агаад өөртөөхөө чадлын хүрээнд хайж агаад тийм мэдээлэл бэлтгээд бас өргөж болно. Одоо жишээлбэл би нөгөө зунаас хойш юмда cat cafe нэгцэн гэл явдсан аахгүй. Би jazz cafe. Гүг яг cat cafe. Тэр мууртай. Richard Moran Petty бол Монголд үйлчлүүлж болдог тийм Монгол. Тэгээд би тийшээ манай найзууд нилээд найзууд очижсэн аахгүй. Тэгээд за яг очидоо гэж бодож ирсэн. Тэгэл 100 өнгөрөөл нангар одоо яг үйл болж байгаа. Тэгээд хамгийн сүүлд чи 10 сард билүү яг сонирхоод пэйжийг харсан чи үйл ажиллагаа нь явагдаж байгаагүй нь бас нэг тодорхой болсон юм байна. Чи шууд яа уулын тэр чинь бас юм шүү. Өөр нэг зорилгон гэвэл одоо өөртөө мууртай хүмүүс тийш очиод муура бас тэнд 50 чөлөөтэй байлгангаа өөртөө хүмүүстэй уулзаж ярилцах. Тийм бас болдог баг тийм. Тэгээд яа тийшээ бас очиж үзье гэж бодчихсон. Тэгэл одоо боломжоор очиж үзье. Очиж үзэх хэрэгтэй гэж бодож байна. Тийм тэгээд яг удаан ганц нөгөө санал болгох юунаас гадна нэг подкастаа бол нэг ямар нэгэн сэдвч ч юм уу баригдууллаа л тий одоо яг тийм байна юм байна гэсэн бас юу байхгүй зарим үедээ нөгөө улирлын чанартай гэдэг шиг тий эсвэл заримдаа эсвэл бүр яг ингээд дотроо ямиг бүр яг эмоцоор яг хүндсэн нэг сэдвүүд гарч ирдэг аахгүй заримдаа ингээд бүр triggered гэдэг шиг trigger болол босоод ирдэг тиймэрхүү сэдвүүд бол тэгэл заримдаа бол бүр яалтчгүй ярилцж байна л гэж бодож байгаа. Тэгээд өөрч бас хүн бид нар яг ихний ээлжинд найзтаас л дуудаж авчиж оролцсон гэж бодож байгаа. Тийм. Ойрын хүрээнийхээ хүмүүсүүдээс спектэ сонирхолтой санагдах бах. Тэгээ сонирхолтой. Тэгээ дандаа үргэлж бид гурван яриа сонсоод байна гэж бас байх тийм. Тийм. Тэгээд зарим үед нөө хурц сэдв яригдвал тий ширүүхэн бас
Тэ үнцгүүд гарч ирж магадгүй. Гэтэ аль болох нөгөө нэг хэнийг нэ буруутгахгүй, үзэн ядахгүй. Тэгээд энэ өөрийнх нь ярьж байгаа үгийн ч юм уу те үзэл бодлын дэмжсэн тийм байдлаар гэхдээ бас нэг тийм найрсаг одоо тийм хөрсөг тийм тэмцэлтэй өгнүүлээд те хоорондоо дебет хийгээд одоо мэтгэлцэх ч юм уу те. Тийм нөгөө нэг миний хийсэн нөгөө дурдсан нөгөө жоохон хүн сэдвүүд байгаа гэсэн шүү дээ. Тэр сэдвүүдээ бид нар ер нь бол хилцэхтэй тодорхой 4 журамтай хилцээ гэж ажилласан байхгүй. Тэгээд rule bookтэй одоо жишээлбэл нөгөө Fight Club-ийн ямар нэг дүрм бол you do not talk about Fight Club. Тэр шиг гэтээ за яг бүр Fight Club fight болох юм шиг тийм. Гэтээ болчих магадгүй. Мэдхгүй. Тийм мэдхгүй. Зөвхөн талаар явуулъя гэж төлөвлөж байгаа. За тэгээд өнөөдрийнхөө ингээд дуусгая тий. Хорон санаатнуудын лиг. Эхний подкастын нөгөө gentleman league гэдэг шүү дээ. Gentleman's league гэдэг шүү дээ. За эхний подкаст биш дээ. Зөв трейлер маань дуслаа. Эхний подкаст биш ээ. Эхний подкаст бишээ. Эхний подкастаараа илүү эхний подкастын анги гэх юм юу юм? Эхний подкастын pilot хэсэг. Үгүй эпизод гэж байгаа шүү дээ. Англи юм да. Харин тийм. Дугаар гэдээсэн шүү дээ. Дугаар. Тий, дугаар нэгээ нэгдүгээр анги төгсөн мөглөө гэж хэлж бодсон. Гөө за трейлер хэсэг төгслөө нэгдүгээр дугаараараа илүү яг нөгөө нэг тий илүү дэлгэрэнгүй байлаа. Эсвэл яг recommend хийхээр эхлэе тий. За тийм бид нэг нэгдүгээр дугаараа хийхээс өмнө асуултууд эсвэл сонголтууд байвал явуулаарай. За явуулаарай. Баяртай. Амар